Бай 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 бай. Юу байггүй гэж зүгээр гурван асуудал асуучлаа өөр. Бай. Сайн уу? Янз маа. Чи муухай. Чи зугтааж байгаа чи харагдаж байна. Дөрөв дэх удаагийн Grand Tegri Cup ингээ амжилттай зохион байгуулагдаж байна. Тэгээд би ер нь хүмүүсээс нэг гурван асуулт асуусан байгаа. Тэгээд бүгд хамтдаа хүмүүс юу гэж хариулсан бэ гэдгийг бүгд хамтдаа саналгаа тий. Өмнө нь болохоор Roger Federer байсан. А тэрний өмнө болохоор Marat Safin. Тэгээ Roger Federer одоо болохоор Sinner-ийг дэмжиж байна да. Гурван талбайд ер нь бол гурваланд нь дуртай. Аа тэр дундаа ер нь бол яг уу hard court жоох илүү дуртай. Тий, энэ жилийн дөрөв дэх удаагийн тэмцээн. За, энэ тэмцээн маань онцлог бол яг уу төвшин төвшинд нь зохион байгуулагдаж байна. За, тэгэхдээ мэдээж бид нар бол 8 сард бол хоёр том тэмцээн төлөвлөсөн байгаа. За, түүний урьдчилсан байдлаар одоо тэмцээн болохоор тамирчид ер нь бол өөрсдөө хүч авахалцсан байгаа сорж байгаа юм болж байгаа тэмцээн болж байна ер нь бол. Хамгийн Син шүү дээ. Ер нь бол одоо Clay л гоё доо. Одоо өвдөг муутай хүн чинь Clay л гоё. Серена. Аа, Клей таалагддаг. Жокович. Аа, яг ер нь сайн шүү дээ. Олон жил тууштай явж байна. Тэр нь их таалагддаг. За, ямар талбай тоглох дуртай? Хард. Аа, Сабаленка, Беларусын. Аа, Grass. Алкарас. Аа, ер нь зүлэг нь гоё шүү дээ. Федерер hard court. Мэдэхгүй, hard court ер нь илүү амар байдаг. Гуулгадаггүй, халтирдаггүй ч гэх юм уу тий. Аа, Serena Williams. За. Аа, Clay court. Яагаад? Шаран тор. Зөв гулгахад гоё, илүү тоглоход тухтай байдаг болохоор. Дэлхийн тамирчин Алкарас корт тэгээд л олдож байгаа талбайд л шүү дээ. Тоглох дуртай шүү дээ. Сул цагтай. Ази л дэмжинэ шүү дээ. Майкл Чанг гэдэг. Тэ. Анх Гранд Сламыг авсан. Тэ. Ази гаралтай анх тий. Тэ. За, өрсөлдөөн сонгодог тоглолт гэдгээр зүлэг. Карлос Алкарас. За, юу нь илүү таалагддаг? Бүх бөмбөгөнд хүрдэг. Би ч өөрөө хөлтэй болохоор. Хөл рүү нэг Биш ээ, биш биш биш. Хурдан гүйдэг хөл байхгүй. Clay court. Алкарас. Clay. Джокович. Яагаад? Миний үеих гэж. Hard court. Энэ нэрийг хийм болов. За, Джокович юм болов да. Талбай hard. Надал Grass. Шороогоо санаж ийн ойр тоглоог болохоор. Clay court. Аха. Аа, Джокович. Hard. Hard талбай. Үрд мөнхийн Federer. Джокович. Хард. Синер шүү дээ Яник. Талбай юу? Hard court. Би багасаа ер нь Мария Шарапова л үздэг байсан. Ирцэн. Рафа. Хамаагүй. Бүгдээрээ л. Ийм зүгээр хиймэл зүйлэг юм уу? Олон байгаа. Синер, Холгер Рүн. За, Зверев гэл. Тий. Бублик гоё тоглолттой гэх юм бол Гаэл Монфилс, Бублик, Александр Бублик. Тэр яг entertainment тал руу бол гоё. А талбай хамаагүй. Ер нь бол бүгдэн дээр нь л дуртай. Би ерөнхийдөө Андре дээр үед бол би Андре Агасиг шүтдэг байлаа. Аа, одоо үед бол яг хоо Джоковичийн тоглолт ер нь их таалагддаг. Талбайн хувьд надад ийм хиймэл зүлэг нь корт ер нь дажгүй. Сампрас. Өө, юм зүлэг шороо мороо л гоё яваад шүү дээ. Федерер. Hard court. Джокович. Ер нь Йоми зүлэг корт. Алкарас. Сабаленка. Одоо яг ийм. Аа, Алкарас. Hard. Синер. Хард. За, тоглож байгаас гэвэл Бен Шелтон юм лөө. За, Clay Court юм лөө. Анх л тэрэн дээр тоглож исэн болохоор тэр нь илүү ойр санагдав.